Зөмбөрлөм даргаас сууя. За энэ шүүгч шүүгч ачаал бол маш их бий. Ачаалтаа ажиллаж байгаа. Энэ шүүхийн ачааллыг бууруулах талаар за иргэдийн шүүхээр шүүлэх эрхийг хөндөхгүйгээр ачааллыг бууруулах талаар ер нь ямар ажил зохион байгуулж байгаа вэ? Шүүхийн бус чурмаар хэрэг маргааныг хэн шийдвэрлэх тогтолцоог сайжруулах дүлхүү хэрэглэх хэрэг одоо маргааныг аль болох шүүхийн өмнө шатан шийдвэрлэх тогтолцоог сайжруулах тал дээр ер нь ямар ажил зохион байгуулж байгаа юм бэ гэдэг дээр нэг асуулт асууя. Хоёр дахь асуулт явж гээ. Энэ захиргааны хэрэг, иргэний хэрэг гэд хоёр шатны шүүх байж байгаа. Тэгээ ойлгомжтой энэ нэг албан тушаалаас буусан ч гэмүү, ажлаас чөлөөлөгдсөн ч гэмүү, скол нэг эдвэрнгийн маргаантай хүмүүс шүүхтэр одоо их олон сар жилээр явах юм аа. Нэг ойлгомжтой хэрэг дээр. Тухайлбал нэг ажлаас алагдсан одоо гурван шатны шүүхээр яваад бараг жил 6 сар явж явах шиг байна. Нэг эдвэрнгийн маргаантай холбоотой ойлгомжтой. Бараг одоо анхчны одоо тэр шүүхэрээ дахиж одоо юудгийн дав залтахгүйгээр шийдвэр гаргачих болцоотой юм дээр л хүртэл одоо ингээл бас л жил 6 сар л одоо ингээл явах юм. Нэг хүнийг цалхаан цээрлүүлж байгаа юм шиг шүүхээр одоо ингээд хүнийг одоо эр зоргийг одоо мохоож байгаа юм шиг ийм үзэгдлүүд энэ шүүхтэр одоо байгаад байна. Та энэ дээр одоо ямар бодолтой байдгийг ойлгомжтой юм дээр л одоо дахиад одоо дараагийн шатны шүүх дээжтэн одоо хяналтын шатны шат одоо ямар шат байдгийг хамаг цаг хугацаага л одоо барах юм. Тийм учраас энэ одоо гаргаж байгаа шийдвэрүүдээ бас нэг дахин дав залдахгүй ч гэмээ ойлгомжтой юм дээр цаг хугацааг нь одоо хойдсон наашруулсан тийм шийдвэрүүдийг одоо бас гаргаж ивэл үлийн хурд үнтэй юм болов уу гэсэн юм бодолтой байж гэн. Энэ дээр та ер нь ямар бодолтой байдаг юм бэ гэдэг. За тэгээ орж ирж байгаа гурван шүүгчийг бол дэмжиж гэн. Шудраг ажлараа таахан маань ёс зүйтэй байгаарэ. За шүүгчийн одоо нэр хүнд шүүхийн байгуулгын нэр хүндийг бас дээшлүүлж одоо ажиллаарэ гэж үсэж гэн. За баярлалаа.